санагтаад байна. Энэ бид нар ч одоо нөгөө нүүрсээ төмөрцмөр тээвэрлээд тэрийг холбож чадахгүй хил дээр очиж зогсчиход идэг. Тэгэхээр энэ Эрдэнэс таван толгой нүүрсээ ачих. За тэгээд тэрийг төмөр замаар тээвэрлэх, цааш нь нэвтрүүлэх энэ асуудлыг Эрдэнэс таван толгой зам тээврийн яам, бомбын сэргэлтийн үндэсний хорооны яг хэн нь хариуцж ажиллаад идэх юм бэ гэдэг нэг асуулт байна. Энэ та нар нэг хоорондоо уулзраа олохгүй яваад идэх юм уу? Энэ Эрдэнэс таван толгойгоос ачигдж очисон одоо богонтой нүүрс хилдээр очиод 40 хонс ингэж. Тэгээ ингээд яагаад тэгдэнг гэхээр зөвшөөрлөө авч чаддгүй нэгдүгürt. Хоёрдугаар гэх юм бол нөгөө ачигдаа 4 цаг яваад очиж байгаа нүүрс чинь автомашинд ингээд сэлгэн ачигдаад тэгээд цаашаа гарах гэхээр нөгөө таван толгойгоос шууд очиж байгаа автомашинуудынхаа араас нь очирлоод гараа гэдэг ийм асуудал үүсчихдэг. Энэ тэгэхээр энэ одоо хин нь хариуцаад байгаа хариуцж байгаа хүн энэ шин терминал үүсгээд энэ богоноор очиж байгаа ачаага шууд гарддаг шин терминал үүсгэж болдгоо юм уу? Энийг нэг шийдэж чая гэдэг асуудал. Хоёрдугаар тэгвэл энэ дот энэ тэр богоноор очиж ачаагийн чинь цааш нь гаргаж байгаа энэ тээврийн үн тарифын асуудал шүү дээ. Замбраагүй үнэтэй юм билээ шүү дээ. Нэг цуваа богоныг цааш нь гаргаад гаргасан тэр компани 195 сая төгрөгийн нэхэмжлэх одоо өгч ийн гэж яриад байгаа. Энэ арай дэндэж байгаа юм шүү. Цаашгаа нэг уул нэг 10 км газар юм шиг үлээ шүү дээ. Бараг ирж очихын арга байт юм уугүй. Тэгэхээр энэ асуудлыг ер нь яаж хийдгийг яг хэн мэдээд байгаа энэ дээр нэг хариулт өгөөч. Ерөөсөөр 3 биенлүүгээ шидэд энэ зөвшөөрөл нь байхгүй 40 хонцдог энэ асуудлыг яаж шийдэх юм. За Борхуугийн дэлгэр сайхан сайд хариулъя. За Батуул гүшүүний асуултанд хариулъя. За ер нь бол таван толгой Эрдэнэс таван толгойгийн хувьд бол нүүрсээ экспортлох нь гол үүрэг. Дээрэс нь одоо таван толгой төмөр зам барьсан түүнийг одоо ачиж буулгах терминал барьсантай холбогдуулан бид нар бас энэ төмөр замаа үр ашигтай явуулах үднээс төмөр замаар тээвэрлэлт хийж байгаа. Харамсалтай нь одоо төмөр замаар хийж байгаа тээвэрлэлт маань шууд холболт хийгдээгүй учраас ахад машинаар дамжиж цаашаа хил гарж байгаа гэдэг нэгдүгээрт хэлий. Хоёрдугаарт бол таны саяны хэлсэн шиг одоо 195 сая төгрөг болж байгаа ийм юм бол байхгүй. Ер нь бол яг зүгээр ковидын үед бол ийм хүн үржсэн гэж яригддаг. Одоо бол ямар нэгэн байдлаар бол машины үн тээвэр нэмэгдсэн байхгүй. Харин СИ зөвшөөрөлтэй холбоотойгоор ковидын үед одоо энэ СИ зөвшөөрөл Эрдэнэс таван толгой шилжсэнтэй холбогдуулан ийм хүндрэл бол эргээд гарч байгаа учраас нэгдүгээр хятадын тал бол СИ зөвшөөрлийг Монгол улсын төрийн төв захиргааны хариуцсан төв байгууллагатай гэрээ хэлцээр хийсэн учраас цаашд бол хэрвээ одоо ингээд компани энэ СИ зөвшөөрлөө ингээд цаашд олгоод явбал бид нар 25 он дахиж гэрээ хийхгүй гэж мэдгэл ирүүлсэнтэй холбогдуулаад ирэх 7 өдрийн засгийн газрын хуралдаанаар энэ асуудлыг шийдвэрлэхээр одоо бэлдэж байгаа гэдгийг албан ёсоор хэлье. Тэгээд цаашдаа бол бид аль болохоор одоо төмөр замаа хурдан дүүргэн холбох энэ чиглэлээр одоо сая Монгол улсын ерөнхий сайд болон миний бие хятадын талын одоо төмөр замын холболтыг хариуцж байгаа China Energy компанитай уулзаж энэ асуудлыг нэлээ урагшилсан. Ямар ч юм бид бол бас энэ нэрчээр ямар энэ үйлрэлдээ бол гэрээ хэлцээр эцэллэж хоёр талаасаа ажлын хэсэг бас энэ тохирсон ёсороо ирэх амар бүтээн байгуулалтын ажил эхэлнэ гэдгийг нь ташрамдлаа. Баярлалаа. За боёогийн тулгын сайд нэмж хариулъя. За Батуул гүшүүний асуултанд хариулъя. Тэгэхээр таван толгой төмөр замын шилжүүлэн ачих терминал 24 оны 8 сард ашиглалтанд орсон. За ингээд ашиглалтанд орсон. Тэгвэл цаашаага хятадын талтайгаа энэ холбогдоогүй төмөр зам байгаа учраас энэ төмөр зам дээр дахин одоо шилжүүлж очиад цаашаа гарахад бол зардлын хувьд яалтчих одоо өндөр байгаад байгаа. За тийм учраас энэ проблем бол шинээр гарч ирж байгаа маа. Тэгэхээр бид нар энэ одоо мөрдөгдөж байгаа төр журмыг бол цааш та шинжилнэ.
За ингийн шинжлэхтэй бол энэ төмөр замын бас нэгэнд баригдсан байгаа төмөр замыг дэмжих чиглэлийн бас бодлогыг оруулж тооцч бас явна гэдгийг энэ дашунд хэлчихье. Энэ бол шинэ асуудал 24 оны 8 сард төмөр зам ашиглалтанд орсонтой холбоотойгоор тэр төмөр замаар төвөрлж байгаа чухал нэгж компаниудаас гарч байгаа юм хөсөлтүүд байгаа. Энийг одоо шийдэх ёстой. Эцсийн дүндээ энэ асуудал бүрэн хэзээ шийдэгдэхгүй гэхэлэр энэ яригдчихж байгаа төмөр замын холболт бүрэн хийгчих юм бол заавууч одоо энэ дахин шилжүүлэн ачлахгүйгээр цаашаа явах юм болцоо бүрдэх юм байнамаа. За Гомбын Ганбаатар гүшин асуулт асууж үг гэлээ.